Зэг сайн бацхан уу? Өнөөдөр та бүхэнд зориулж миний ярих кино бол 2023 онд гарч ирсэн Pandemonium хэмээхэн аимшигын Франц фильм байна. Надад бол аимшигын кино ярих сонирхол ерөнхийдөө нэг их байгаад байдаггүй. Тэгээд энэ кино бол үнэхээр ярихад ажгүй үзэхэд сонирхолтой байсан учраас яаж чадлаа авчихсан. Тэгээд та нар ч гэсэн таалагдана гэж найдаж байна. За ингээ бүгдээрээ тайлбараа эхлүүлцгээе. Натан гэхийн нэрхтээ зам дээр гинт ухаан орж автомашины услаас амьд үлдсэндээ баяртай байна. Гэтэл түүний хажууд Даниэл гэх бас нэг залуу зогсож байх бөгөөд ерөнхийдөө бол манай хоёр хоорондоо мөргөлдчихсэн юмсан. Даниэл моциклтэй явж байсан гэхэд бас л цоо ирүүл харагдаж байгаа гайхсан. Натан чи бид хоёр ч үнэхээр азтай нөхдүүд юм а хэмээн түн тэлдэг. Даниэл түүний хариуд нь хөгшөө хоёулаа амьд үлдэж чадаа. Чи бид нар үхчихсэн гэхин тэр. Натан түүний энэ үгэнд итгэлгүйгээр шууд л машин руу гон дөхөж очиход түүний бие кабин дотор нь байж байдаг. Манай залуу шууд л шоконд орж ийм зүйл болсон байх үчиргүй. Надад хийж дуусгах өчнөөн ажил байгаа шүү дээ гэж амандан үглэж гарна. Даниэл энэ хооронд үхлийн дараах амьдрал тиймч муу зүйл биш юм шигэ гэж ихсэн эргэн тойрноосоо таашаал авах гээд оролдон зогсно. Натан тэгтэл би яг эмнэлэг төрөгччихсэн эмч нар намайг яг аврах гээд мэс засал хийж байгаа юм байна штэ гэж үдсэн кино шигэ юм ярихад саяхан танилцсан найзын төвд чиний би чинь энэ байна. Одоо бодит байдалтайгаа эвлэрсэн дээр шүү гэж зөвлөд. Манай залуу нөгөөхөөсөн чи яаж сүнс байж ийж миний биеийг гаргаад ирвэ хэмээн асуув. Тэдний яриг цаа талаас ирэх өөр нэгэн машин ирснээр дасалдаг. Натан шууд л гүйж очиад туслаараа гэж чанга чанга ярих боловч өнөөх нь мэдээж манай хүнийг харахгүй учраас зогцс дээр дөхөж очиод түргэн дуудахын оронд төрөвчийг нь хослоод цааш яв. Бодит байдалтайгаа бүрэн эвлэрсэн Натан кентэл там деважингийн талаар бодож тэдэн намайг шүүх байх та. Тэр тусмаа хүн амины хэрэг гэснэ. Би чинь их нэрийнхээ хөвөлд толботой. Гэхдээ би ямар ч буруугүй л дээ гэтэл Даниэл наадах чинь яах вэ? Чамд хаа нэгтгээс хөгжим сонсогдож байна уу гэж асууд. Натан таринд юу ч сонсогдохгүй байна. Хэсэг хугацааны дараа цас ороход хурдны зам дээр гинэт цагаан мөсөн хаалга бий болсон байна. Даниэл хөгжим тэндээс гарч байгааг мэдээд дөхөж очиод сонирхож байтал Натан түүний ард гарч ирэх улаан хаалгыг олж харддаг. Хаалга гарч ирсний дараа манай залууд тэндээс гарах орилсон, чарлсан дуу чимээ сонсогдож эхэлдэг ч Даниэлд энэ нь огтхон ч мэдрэгдэхгүй байна. Манай хүн шууд л өөрийнхөө хийсэн үйлдэлийг зөвтгөж би хин хаалгаар хорохгүй. Би их нэрээ халаагүй. Тэр зөвхөн зовлонгоосоо л ангиж ирэхийг хүссэн гэж хиндэж имбэ хандж хэлдэг. Хэсэг хугацааны дараа тэр Даниэлийг хойшин түлхээ диважингийн хаалга руу ганцаараа үсэрж орох боловч юу ч түн тохиолдог. Цэнхэр нүдэд шинхэн найзыгаа тайвшруулад чамд зориулагдаагүй юм байлгүй дээ гэж хэлээд түүнтэй салах ёсхийн цагаан хаалга руу үсэн ордог. Гэтэл ягаад чимбэ цэнхэр нүдэд хаалгаар орсныхаа дараа нөгөө хөгчмөө сонсгоо байчих. Хэсэг хугацаа өнгөрсний дараа манай хоёрын хажууд нэгэн бяцхан охин гарч ирээд та сая моциклтэй явж байгаад намайг дайрчихсан уу хэмээн асуудаг. Даниэл ч ихэд гайхаж би осолд орохоос өмнө чамайг зам дээр харсан. Би зүгээр л хажуугаар чинь өнгөрсөн дөө. Гэхдээ бас сайн мэдэхгүй байна. Би согтуу байсан гэхин тэр. Энэ үгрэхээ дараа тэр улаан хаалганаас гарах хүмүүсийн ойрлоо нэг сонсож эхэлдэг. Тэгэд Натан охинд хандаж чи надтай хамт энэ цагаан хаалгаар орох уу гэтэл охин танихгүй хүмүүсийг хараад айсанда чангаар ойрлож гар. Даниэл энэ бүхэн үнэхээр ядаргаатай байсан учраас охиныг өргөж аваад хаалга руу чулуутад охин чалга болж өнөх цагаан гарцчихсэн алга болдог. Ингээд манай хоёр өөр очих газаргүй болсон учраас улаан хаалганы урд төхөж ирнэ. Цэнхэр нүд тийш орох гэж байсан гинэт зог тусаж миний хөл хөдөлгөн байжглаа. Чи надад туслах уу гэтэл манай хүнс дуртай хамтрагчийнхаа араас зөөлнөр ивж өгдөг. Натан улаан хаалгаар орохынхоо өмнө дахиад л би ямар ч буруугүй шүү дээ. Би ер нь ийшээгэн орохгүй гэд. Буцаад алхахтал гинэт түүний урдаас дундаа улаан нүдтэй олон хөлтэй мангас гарч ирэн манай хүнд ямар ч сонголт үлдээдэггүй. Айсанда өмдөндөө тусаах төгсөн манай залуу хаалгаар орж ирснийхээ дараа олон хүний цогцостой харанхуй цөлд ирсэн байдаг. Тэр шууд л эхний хүн дээр очиж доош харвал бицхэн охин хэвдэж байна. Түүнийг Жана гэх бөгөөд одоо бүгдээрээ түүнийг хэрхэн тамд ирсэн талаар үзэх болно. Хаатран ажиллагч One Expert. Та бүхэн бичлэгний дор байрлах линкээр ороод бүртгүүлэх хэсэгт даран амар гэсэн миний нэрийг промо код хэсэгт хийж бүртгүүлвэл анхны депозитондоо 100% бонус авах боломжтой. Промо кодгүй бүртгүүлэхэд 410 сая төгрөний бонус авдаг бол миний нэрийг хийснээр хэдэн төгрөг чийсэн түүнийг бонус нь авнаа гэсэн. За ингээд бүгдээрээ кинод орцгоё. Жан охин орондоо орчихсон нэг давхарт аав ээжийнхээ хэрхэн хэрэлдэж байгааг сонсоод хэвдэж байна. Эхнэр нөхрөө охиндоо анхаарал огт тавьдаггүй. Түүнтэй хайрцагаас айдаг гих мэтлэн маргалдаж эхэлдэг. Жанаш үлэг болсон зүйлсийг сонсонгой баринтай талах итгээр яв. Үүний дараа бидний түүний сэтгэл зүйчтэйгээ хийж байгаа ярилцлагын хэсгээс харуулах бөгөөд охин энэ удаа тэжээмэ шуугаа хэрхэн боомлож алсан. Тэгээд үзэн яддаг бяцхан дүүгэн харантайгаар яаж хатгахснаа яриад сууж байдаг. Үргэлжлүүлээд түүнд цоврал алуучны хам шинж илрээд эхэлсэн нь
Илт бичээтэй байгаа зогсохгүй эцэг эхийн өвтөх талаар бодож байгаагаа хэлээд амжинэ. Дараагийн өдөр болох жана юу ч болоогүй юм шиг өглөөний цагаан уухаар галтаонд орж ирэхэд түнд хутгалуулж амиа алдсан аавч хоёр нь хэвтэж байна. Тэр өөрийнхөө дуртай хачиртай талхаа бэлтгэж аваад бодгол руу ган буув. Тэн түүний төсөөлийн найз Тони гих царим мото яг юу ч гэмээр юм бэ амтан амьдртай. Жана түүнийг эцэг эхийнхээ алдахад буруутгаж байгаач харамсан дууны өнгө түүний амнаас гарахгүй байгаа нь хэлтвэ. Тони найздаа хандаж би наад хэрэгч нь ог таамаагүй шүү гэж хэлдэг. Үүний дараа тэд хамтдаа дээшин гараад хэдэн жил хэрэндээ дарагдсан Тоныг усанд оруул. Хэсэг хугацааны дараа Жана түүнд эцэг эхийнхээ зогцыг зөөгөөд аваад ирээ гэсэн тушаал болгодог. Хөрхийн эрэгтэй эмэгтэй хоёрыг галзуу охин гэрийнхээ театрт зөөж авчираад болж өнгөрсөн үйл явдлын талаар зогцснуудын өмнө бяцхан жүжиг тоглоно. Охин доо ярь чадахгүй үзэгчдийн дуу хоолой болон алга ташилт сонсогдож эхэлснээр тэр жүжигийн төгсгөхөөр шийдэж эцэг эхийнхээ хэрэгт буруутай Тоныг тайзан дээр гаргаж ирээд хуурамчаар дүүжлэж орхидог. Түүний сүүлчийн үг нь би ямарч буруугүй гэж хэлснээр дуусна. Дараа нөгөө хоёр ч нь хувцас солихоор тойлны урд гарч ирэхэд Тони өөрийгөө би яагаад тойлонд харагдахгүй байгаа юм бэ гэж Жанагаас асуудаг. Гэтэл мэдрэл мото Жана чи бол зүгээр л миний хэрэг хүлээгчээ гэхин тэр. Ингээд байж байтал тэдний хаалхан дээр шууд нь зөвч ирчихсэн байна. Залуу охинд хандаж ахын том хүн байна. Гарын үсэг зурх хэрэгтэй байдаг юм л да гэхэд Жана төсөөллийн найзынхаа дууддагч өнөөх нь гарч ирдэггүй. Ингээд шууд нь зөвч нэрийн хутсан үлдээгээр явсны дараа Жана найзынхаа дахин дахин дуудсаар байх боловч Тони гарч ирдэггүй. Гайхаад бүх өрөөнүүдэрийн хайж явсаар ээж аавынхаа унтлагын өрөөнд ороод иртэл өнөөх заваа амтнд чинь хүний мах идчихсэн сууж байдаг. Дараа нь галзуу хүн Клэр гих жаахан дүүдэрэн төхөж очоод Тони аав гэж хоёрыг алчихсан. Одоо чамаг тэр цааш нь харуулахыг хүсэж байгаа гэж хэлэв. Тэр хариуд нь зурж байсан зургаа дуусгачихыг гэж гоох боловч их чин түнд үгүй гэж хариулд. Жана дүүгэн галдахуур дагуулж ороод шарах шүүгэн дотор хөөрхөн охины хийгээд ажилуулж орхино. Тэлэр би гарыл дахин мэ дотроос нь байдаг чадлаараа орилдог ч гэсэн галзуу охин юуж болоогүй юм шиг аманда дуайлсаар дээд давхарлагван гардаг. Натана харсан зүйлээсээ дотор мохоо өргөж ухаангийн хөвтөгч Жанагийн хажууд зэрн. Тэгээд тэр арай гэж тэндээс мөлхөж олдоод дараачийн зогсонд гараараа хүрэхэд бидэнд нэгэн эмэгтэй амьдралыг харуулдаг. Түүнийг Жулия гэх бөгөөд эн түүх бас л галтгооноос эхэлнэ. Эмэгтэй яагаад ч юм бэ цай хайглаж байхдаа нулимцаа барьж чадалгүй дуслуулсаар байдаг. Тэгээд ширээн дээр байгаа цусны толбыг хуруугаараа яг л ямар нэг зүйлийг үнэхээр их мартахыг хүсч байгаа юм шиг түрхэн арилгаж орхив. Үүнхээ дараа тэр охиныхоо өрөөний үдэнд очоод хурдлаар явах цаг болчихлоо гэж хэлдэг. Өрөөнөөс ямар ч юмэ гарахгүй байсан болохоор Жули хаалхыг онгоолгоод өрөөнд ортолоо гэх түүний охин амиа орчихсон байна. Охин судсан ханчихсан уу улаан усанд хэвтэж байгааг харсан ээж нь дахиад л өөлж яг л анх удаагаан ийм зүйлтэй өчирж байгаа юм шиг сэтгэл хөдлөл гаргадаг. Тэгээд дараа нь Жули охиноо уснаас гаргаж хувцаслаад ширээний ард суулхан өглөөний цайг нь урд нь тавиад өнөөдөр юу хийх талаар нь түүнтэй ярилцсан. Энэ хооронд бидэнд өнгөрсөнд юу басныг харуулдаг. Лоиг амд байх үедээ түүний ээж охинтойгоо маш хатуу харьцдаг ажил гэсэн завгүй эмэгтэй байж. Энэ хооронд харин хөөрхи охиныг шин сургууль дээр нь охтууд бүлэглэн дээрлэхэж сэтгэл санааны гүн дарамтанд оруулж байсан байдаг. Лои хоолны ширээний ард сууж байхдаа гараан хутгаар зүсэж үзээд ямар нэг юмны сэтэл аван ширээн дээр мөрөн үлдээчихсэн байна. Үүний дараа ээж охин хоёр гарах гэж бодвол нүдэндээ нулимстай Лои би сургуультай явмааргүй байна гэж хэлдэг. Жули харин үүнийг нь огтоолгүй зүгээр дээ. Удахгүй дасчихна гэснээр тэд гарна. Солиотой эмэгтэй өхөн хатан зүтгдэг байсан ажилласаа ирэх утасны дуудлагыг үл хайхран охиноо тэргэнцэр дээр суулгаад хувцаа баглан холын аялалд гарах гэж бэлтгэдэг. Тэгээд яг л галзуу хүн шиг Лойтой тасралтгүй ярьсаар гэрийнхээ хаалхыг онгойлготол түүнийг битүү хана угтаж явна. Охины дурсамж нь сургууль дээрийн охтуудад дээрлэхүүлж нойлын өрөөнд хүчээр тэдний гутлыг үнсэж тэгээд зургаан ахуусна нь гардаг. Хэсэг хугацаанд дараа нөгөө улаан тоосхон хаан алга болсон ч Жулигийн урталт хөршийнх нь эмэгтэй зогсож байна. Тэр царайн цонхор байгаа эмэгтэй санаан зовон ганц хоёр юм асууж байгаа тэргэнцэр дээр байгаа Хлоиг олоод харчихдаг. Дараачийн сценд Жулиг охинтойгоо далайн эрэг рүү хамт явж байгааг бидэнд харуулах бөгөөд тэр охинтойгоо дасралтгүй ярьж сэтгэл дотор хоон нэг нэгэнгүй удалсаар байна. Хэсэг хугацааны дараа бүсгүй жаахан ухаан орж үнэнтэй эвлэрэн охиныхоо нүдийг хануулдаг. Тэгээд үүнийхээ дараа тэр машиныхаа рүүлнээс хоёр гараа аваад өөрийнхөө амийг золионд гаргахаар шийд. Харамсалтай нудлгүй ослын газарт аврагчд ирж байдаг чадлаараа эсэргүүцэх галзуу эмэгтэй машиндаа жихэж хийдэг. Натан тэдний зовлонгоныг жаахан ч гэсэн мэдэрсэн болохоор альчуурыг нь буцаагаад зөөлнөр бүтээнэ. Ингээд төд удалгүй байж байтал хугархай өвөртэй жүтгэр манаа залуудэр төхөж ирээд одоо би чамайг ганцхан чамд зориулсан шийтгэлийн газар руу авч явна гэж хэлдэг.
хамаг хүчтэй ажиллана натаан толгоогоо дээшүргүүд шударга ёс гэдэг чинь энэ үү? Би зүгээр л өвчнөөсөө болж шаналж байсан их нэрээ өөр их нь хүсэлтээр нөгөө ертөнц рүү явуулсан шүү дээ гэж ярина. Жөтгөр түүнд чамаг энд хэн сонсохгүй. Эндээс гарах гарцыг би ч мэдэхгүй. Гэж түүнд хариулаад энэ бол чиний өрөөний хаалга. Чи энд өнгөрсөн амьдралаа мартдлан ганцаараа байх болно гэж хэлдэг. Хаалгаар алхангуутал натаан улаан гэрэлтэй сонин өрөөнд орчихсон байна. Жөтгөр араас нь дагаж ирсэн ээ. Өнөөдөр чи энд 40,000 жил байх бол энэний цаана дахиад 8 халах баг. Амжилт хүсье гэд хан нэвтлэн цааш явд. Түүний яв бүгүй юу тэр өрөөнд байсан овоолттой давуу хөдлөж эхлэн бүтээлхэн доороос бас л сонин царайтай алуурчин Бэйли гэд нөхөр гараад ир. Бэйли манай залуугийн толгооноос барьж авснаа яг л жихмэл тоглоомороо тоглож байгаа юм шиг тархиар нь хананд савж эхэлдэг. Иймэрхүү байдлаар түүнийг өхүүлэлгүй 40,000 жил үргэлжлэх ёстой байсан ч Бэйли хяналтан алдсанаар натан ам тавьчих. Энгэснээр түүний сүнс нь тамаас ургаж дэлхий рүү буцаад явчихна. Яг энэ үеэр их дэлхий дээр эмч нар амьгийн ураг гаргаж таарах бөгөөд Натааны сүнс түүн дээр ирж биед нь орсноор хүүхэд дахин амь ордог. Тэгсэн ч гэсэн тамаас хинч зүгтж чадахгүй болохоор алуурчин Бэйли Натааны сүнсийг үнэрлэж явсаар байгаад түүнийг олоод ирчихсэн байна. Зэг энэ түрээ тэн удаагийн дугаар өндөрлөж байна. Бичлэг таалагдсан бол лайк, дараа subscribe хийгээрэй. Дараа уулзлаа. Түр баяртай.